Анх 1996 оны 3 дугаар сарын 18-нд монголчууд анх удаа утаснаас аргамжаалагдлгүй хүссэн газраасаа хүссэн хүнтэйгээ ярих боломжтой болсон нь Монгол улсын харилцаа холбооны салбар Монгол хүн бүрийн хувьд асар том хөгжил дэвшил байсан юм а. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд нийт 21 аймаг 330 сумдад интернет суурин утас олон улсын яриа болон кабелийн телевиз лавлах үйлчилгээ зэрэг үйлчилгээг Монголын цахилгаан холбоо компани хүргэсээр байгаа юм а. Монголын цахилгаан холбоо бол цаашд хөгжих ёстой. Энэ бол Монголын анхны суурь. Энийг бол бид төсөөлөхдөө IPTV гэж зэрэг гурван үйлчилгээ явуулах чиглэлээр хөгжих ёстой гэж хэлж байгаа юм. Интернетийн холбоо, телевизийн холбоо, суурин холбоо нэгцэг төлрөө үйлчилгээмар цаашдын хөгжил хангагдана. Энд замаараа хөгжих ёстой гэж ингэж үзэж байна. Орчин үеийн олон нийтийн үйл ажиллагаа харилцаа холбооны сэхийн хамардаг болсон тэр дундаа бидний өдөр тутмын амьдралын олон газарт цахилгаан холбоо гол үүрэг гүйцэтгэсэн. Жишээ нь банкны үйлчилгээ, мөнгөний ATM машин, нисэх хүчинд билетийн захиалга, худалдаа арилжаа, шатгуун түгээгүүрийн станц, кредит картаар төлбөр хийх, зочид буудлын захиалга, үйлдвэрийн материал худалдаж борлуулах, татвар гэх мэт эдийн засгийн үйл ажиллагааг явуулахад харилцаа холбоо чухал үүрэг гүйцэтгэсээр байна. Ер нь бол 2006 онд манай бизнес төрөлгөө, бизнес хөгжлийн зорилт тавиад анхны Юу Монгол Улсад анхны IP суртай NGN гэдэг станцыг ашиглалтанд хүлээж авсан байх тийм. Энэ үйлчилгээ маань хүлээж авснаар тухайн хэрэглэгч маань гэрээсээ шууд дүрсэн хараад ярих боломжтой. Тэгээд тухайн байгууллага маань ер нь бол IP центр буюу дөрвөн оронгоор ярддаг тийм үйлчилгээг бол нэвтрэх боломжтой болж ирж байгаа. Давуу талтай болж ирж байгаа. Ер нь сүүлийн үеийн 3G гэдэг бидний хувьд ярддаг хөдөлгөөн толгой тийм. Тэр маань 2006 онд анх цахилгаан холбоо маань ээлт хэрэгжүүлсэн. Бас нэр анхдаж байсан юм ярд. Одоогоос 20 жилийн өмнө цахилгаан холбооны тухай үндсэн ойлголт нь телефон сүлжээний үйл ажиллагааг мэдхэд хангалттай байсан бол өнөөдөр энэ салбар орчин үеийн техник технологи үйлчлэгийн маш өргөн хүрээг хамрах болсон байна. Өнөөдрийн байдлаар хэрэглэгчид холбооны орчинд үйлчлэгийг сонгох боломжтой болж түүнчлэн модемор интернет рүү хандах гурвалсан үйлчлэгийг нэвтрүүлэх гээд олон давуу талууд олноор бий болжээ. Цаашид Монголын цахилгаан холбоо компани IP суртаа сүлжээг өргөжүүлэх IPTV буюу гурвалсан үйлчлэгийг иргэдэд хүргэхэд илүү анхаарна гэдгийг хэлж байгаа юм. Одоогоор гурвалсан үйлчлэгийг иргэдэд хүргэдэг ч энд хангалтгүй үзэлт байгаа юм байна.